болзон нэвтрүүлгийн шин дугаар танд хүргэж байна. Тэгэхээр хүнийг хэлж ярьж байгаагаар нь таних боломжгүй. Харин түүний туулсан, явж ирсэн замаар нь хүнийг таних боломжтой гэж үгүй. Өнөөдөр нийгэмд хүлэн зөвшөөрөгдөж байгаа болрог бүтээсэн түүний хүчирхэг эж буян жаргалтай бид ярилцах болно. Юуны өмнө гүн эмэгнэл илэрхийлээ. Охинт нь ир нөхөр алдчихсан. Зэт нь аава гэж дуудах хүн болчихсон юм хэцүү бэрх үед би тантай уулзж байна. Та хэд маань ямар шуухан байна да? За, өнөөдөр 11 сарын 19 талигаач мань өнгөрөөд одоо яг 5 сар болж байна. Тэгээ яг ийм өдрүүдэд охин маань шин нойргүй тэг байдалтай байдаг. Хүний амьдралд үхэл зовлон хагацл янз янзэн тохиолддог л бах. Яагаад тэр нь заавал охин битэр дээр ингээ бороо шиг хасгарах хэвээр гэж. Яагаад заавал миний охинт энэ хүн тийм тохиолдох хэвээр гэж. Миний охины амссан зовлон туулсан амьдрал багтаагүй шүүд зовлон. Аавыгаа нэгсэн зээгийн одоо эрэл үрэл хэцүү байх. Тэр нялх амт одоо 12 сар 4 нас хүрнэ. Тэр нялх амт одоо аавынхаа дэрэг дэрэлж чадчих жоо. Аавын минь өнөр өнөрттэй. Эмээ та битээ угаачаара, өнөр нь битээ арилгачаара гэв. Тэгээ хэлээ сууж байгаа хүүхдэд. Үнэхээр хэлэх үү? Маш хүнд хэцүү үед болж байна. Та ард нь бол тусалж дэмж хэцүү үе л та. Тэгэхээр та одоо охиндоо яг юу гэж зөвлөж чинь яаж тайлбар хийж чинь? Энэ төр чи хэлэх үг олдтгүй байна. Юуг тайвшруулахаа мэдэхгүй байна. Тэгээд одоо талигач чи одоо ер нь миний охинтой энэ хоёр маань нийлээд яг 5 жил болсон. Одоо 5 жилийн хугацаанд миний охин чи ёстой нисэн дүүлжсэн байхгүй. Гуучин бол ажил, хичээл сургууль ийм амьдралтай. Нэг бол гэртэ байж байдаг. Би тэр их чинь ажиллаа хийж энэ гэрээг тэжээж явж байгаа хүн. Би өдөр болго охиныгоо эрт тийш дагуулад яваад байж чадахгүй. Тийм болохоор талигач мань ёстой тэр хүүхдийн парк стадион хоёроос бусад бүх газарлуу дагуулж явж байсан байхгүй. Энэ хоёрын одоо хоёулаа энэ зун наадмаар цэнгэлдэх орё. А наадам өнгөрөөгөө охиныгоо парк дээр авчиж тоглоулъя гээл. Ингээл айгүй гоё мөрөөдөл ярьжсэн. За тэгээд энэ байгууллагат ороод 1 сард ажилд орсон. 7 сард 6 сар болно. Би одоо нөгөө цалингийн зээл аваад машинтай олчихъя. Он гараад хоёлоо хөөрхөн хүүтэй болъё гээл. Айгүй их юм ярь төлөвлөжсэн ийм хоёр хүн. Тэгээд бүх амьдралынх нь ёстой одоо энэ сүүлийн ажил хийж явах хугацаанд миний охин чи ерөөсөө талигач л одоо байнга нөгөө энэ яамд орсноос хойш хажууд нь байсан хаан очиж хурал зөвлөгөө юмд оролцсон бүх юмд нь талигач цуг байсан болохоор ер нь гээ явсан газар болгонд нь талигач нь өгүүлэгдээд үнэхээр хүнд байгаа байхгүй. Хүргэнт нь таны нүдээр ямар хүн байсан бэ? Бид нар бол түүний болрог баярлуулж байгаа олон бичлэгийг нь харж ирсэн. Харин таны нүдээр ямар хүн? Охинд маань бол яг нөгөө оюутан болчоод тэр сургуулаа төгсчөөд ингээ байж хахт нь янз янзын байдлаар ингээд нэг тийм тотонсох гисэн залуучууд бол гарч ирж байсан л да. Тэгэл ээж нэг ийм хүн байна яах вэ гэл нөгөөдх нь хардаг, уулздаг, үгүй бол зург хөргөн хардаг, ингээ байга байдлыг нь хардаг. За биш юм аа миний охин. Наад хүм чинь за яах вэ? Үнэхээр миний охинд хайртай бол нэг 2-3 жил цуг байх бах. Тэгэл явандаа ингээл ийм насаараа би одоо ийм хүн асарч байна гэж үгэл ингээл аюул яваад гэн. Тэгэх юм бол миний охин өөрөө нэг хүүхэдтэй сэтгэлийн шаргалтаа ингээ үлдэнэ. Тийм болохоор миний охинд нэг тийм зовлонгийн мэдрэх тийм хүн байвал уулна гэтгэсэн чинь. Тийм хүн байга штэ ээж гэлтэг тий. Хөөе ямар хүн байгаа юм гэсэн чинь. Үгүй би орон таньдаг таныг уулна нэг залуу байгаамаа. Тэгээд таныг одоо би ингээд
миний төлөө бүх амьдралаа зориулаад гэсэн дахиад нэг хөгжлийн бэрхшээлтэй хүн авчираад мо ээжигээ зоочхой гэж бодсон та би энэ хүнд нүрэхгүй байсан юм аа. Уул нэг залуу байгаа их гайгу залуу гэд. Тэгээд нөгөөдөх чинь дараа нь ээжээ би тэр хүнийг тантай танилцуулъя гэдэг. Тэгээ бас хөөрхөө нэг тэм жижигэн ширээ мэрээ засчаад хүлээгээл байдсан. Борото өдр байсан. Гаднаас нэ хөөрхөн хөрслөг борх үнэ далдал нэг өндөр хөрслөг борх үнэ далдал ороод ирчихсэн. Тэгээ ёстой баг нөгөө анхны харцаар надад таалагдсан. Тэгэл охиндо болно миний охин гайгүй хөө байна гэл ингээл. Тэгээд яг уу ерөнхийдөө мэдээж ингээд цуг амтрах хугацаанд тэр хүн их ч өдөр өрх тусан тань шүү. Миний охиныг гисэн сэтгэл нь үнэхээр мэдрэгддэг гэсэн баггүй. Тэгээд аяйгуу тийм хөөхөн тийм нэг өөрөмсөг хүүхэд. Өөрөмсөг хүүх тэр хүн өөрөмсөг байхад ч ямар гоё өдөг гэж бодно. Үнэхээр тийм. За яг бай нэг 10 хоруу тагш хүн гэж байдгүй юм гэвэл. Гэвтэл миний хувьд бол төгс хүн. Төгс хүнээ ингээд алтчихлаа. Гэхдээ компани үл тоос учраас тоёр тесэрсэн. Талбай дээр суул зарлахын өмнө компанийн гадаа очиж эсэргүүцлээ илэрхийлсэн. Гэхдээ компани бол юнитлээ уучлалтгүйх юм бэ гэж асуусан байдаг лөө. Уг нь бол тэр үед бүх зүйл тодорхой болчихсон байсан шүү дээ. Тэртээ тэргүй битэрт ингээд бүх баримтанд байна. Одоо хоёлаа нэг өмгөөлөгчт маань ингэж хөх хуулийнх ингээд шидэж өгчих байх гэж ингэж хар суугаад явах төгөл. Одоо ингэж явлаа гэдэг миний охин нэг энэ дотор байгаад байгаа буглаачин арилна гэвэл ээж нь энэ бүхнийг хийлцэхэд бэлэн байна. Миний охин шүн нойртоо хон гэвэл энэ бүхнийг хийхэд бэлэн байна. Миний охины нүдний чинь гал цогц сэргэн гэвэл ээж нь энэ бүхнийг хийхэд бэлэн байна. Хамгийн гол нь тэр сайхан хүнээ 5 жил бид нартай ямар сайхан байсан блэ. Миний охиныг яаж хайрлаж байлаа. Тэр хүнийхээ нэрийг бид нар цэвэр авчултдаг хэвээр. Тэгэл одоо 28-нд өглөө нь би чинь шүүх эмнэлгийн гадаа очиж нэг юм барьцаа нөгөө ардталт нь нөгөө нэг одоо рапортын тэмдгэрийг хувилаад нэг талт нь болохоор нөгөө камерын нөгөө тийм зургийн хэлбэрлэлээр тайлбарлсан юм нэг хэвлүүлчихэд ардаа нөгөөтгөө өрөөд нөгөө шүүх эмнэлгийн үүдэнд очиж ингээд зогсоод тэгсэн чинь тэндээс нөгөө скватер дүүргийн цагдааг дуудаал намайг хөөлөгчих. Тэгээ нөгөө скватер дүүргийн цагдаа нэрэд очиргууч намайг тэм нөгөө яв байр энэ төрөг заган зандарч хөөггүй л дээ. Тэгээ мэрэгжлийн хяналтын гадаа очиод ингээд цогссон чинь нөгөө мэрэгжлийн хяналтаас яг нөгөө дүгнэлтийг хийсэн гэдээ нулсад гарч ирж байгаа байхгүй. Бид нар цаанаас ингээд бүрдүүлчихсэн материалын дагав ажилласан. Тэргээд айгүй тэм нөгөө уурсангүй ярьсан л да. Дотроо би бодлоо л да. Нэрээ одоо энэ мэрэгжлийн хяналтынхан чинь цаанаасаа цагдаагаас бүрдүүлж өгсөн материал нөгөө юу компаниас гаргаж өгсөн дүгнэлтэн дээр л үндэсч хариу гаргасан баг. Тэгэхээр нь бас яг ингэж мэрэгжлийн хяналт руу ингэж дайрч бас болохгүй ч юм болов гэж бодоод харьлаа. За тэгээ маргааш нь өдөс хойш нь хоёлаа евроо явтарсан. Компанийн гадаа очиод тэрэн дээр яг хамгийн гол нөгөө хамгийн сүлд утсаар ярьж нөгөө лекцс болохоор явуулсан төлхөр өгсөн мэдэг хэрэгээ хүлээ. Одоо нөгөө стандарт зааварчилгаа өгсөн хүн хэрэгээ хүлээ. Камерын бичлэг шүүсэн. Камерын бичлэг ингээ хянаа суудаг хяналтын инженер нь хэрэгээ хүлээ. Хэшиг ариун та нар одоо ингээд өтөж юм хэртэл нь байлгачаад ингээ бусдад нөлөөлөд ийм дүгнэлт гаргуулсан та нар хэрэгээ хүлээч гэдэг юм уу. Нэг иймэрхүү бичиж чад барьц өгсөн л ба. Одоо манай талигачаг анх ажилд авсан манахаар ингээд нөгөө банк ирж ирсэн хамгаалтын албаны дарга гэд даваад орчгоо залуу гарч ирээд манай захирлууд ороод ир уулцах гэж ингээд гэхгүй. Тэгэхээр бид нэр уулцах гэж ирээгүй. Одоо уулцахаар бол энэ зумжинга та нар 4-5 удаа бид нар таамартаа уулзлаа. Уулцахаар бол бид нар одоо өчнөө одоо ингээд ярьж ойлголцохоор өссөн бүл юм хугацаа өнгөрлөө. Бид нар та нараас юу хүссэн юм бэ? Ганцхан уучлал хүссэн. Үнэнээ хүлээхээ хүссэн. Та нарт ихэд ийм ингээд шодрог биш юм нөгөө газруудтаа бүрдүүлж өгөөд байна. Тийм болохоор бид нар татгшөө орохгүй. Тэгээ үдсэн чинь тэр эмхтэй цагт нь гарч ирсэн. Гарч ирээд нэг ороотх ороод ярилцсаа барай. Тэгээ орохгүй бид нар танаахаар орохгүй гэсэн чинь айгу уурлаа. Тэгээ буцаад орсон байхгүй. Уучлаарай би зөв хариулт өгөхгүй. Орж уулз энэ уулзахгүй байх. Сэтгүүлчэд явсны дараа ингээд нэг цаг гарны дараач л нөгөө эмхтэй цагт нь дахиж гарч ирээд
ороч би одоо өөрөө би бас үр хүүхдтэй хүн, үр үндэстэй хүн одоо ийм ухаа юм хийгээгүй. Та хоёр ямар ч ороод би өмнө ч сөгдөж байгаа ч болсон гоё ороч гэд. Тэгээд одоо энэ гурван хүмүүсээ авчир тэгвэл уулзвал бид нартаа гэд тийм шаардлага тавиад орсон. Тэгээ ороод байж атал нөгөө эрэгтэй цахирлын дотор нь байсан. Тэгээд нөгөө цахирл нь одоо та нар юу хүсэж байгаа юм? Одоо юу хүсэх вэ? Одоо энэ гурван хүнийг ингээд мэдээгүү гэж хэлэх та нар ямар ч үнц байхгүй байна. Яагад тэгвэл энэ мэддэгч нь лифт руу дэлхүр өгж явуулчаад мэдээгүй байна гэж хэлэх арга байхгүй. Аа стандарт зааварчилгаа өгсөн юм чи мэдээгүй хэлэхээр арга байхгүй. За энэ хүн алга болчлоо гэж хэлэхэд камера мэдээж хэрэг шүүж үтсэн байгаа. Хяналтын камерын инженер ч мэдээгүй хэлэх арга байхгүй. Энэ улсууд мэдсэн байгаа тохиолдолд танаа компани мэдээгүй хэлэх арга байхгүй. Ямар учраас та нар юугаа нуух гэж тэр дор манай талигач 19 хоног тийм амар өтөж өмөх эртэл нь шинжилгээ их аргагүй болтол нь байлгасан юм бэ гэж хэлээд тэгэд та нараас бид нар аль биесны тийм уучлалыг хүсэж байна. Та нар бид нарт амаараа уучлаарай гэж хэлээд нэмэргүй. Та нар олон нийтэд хэвлэл мэдээллийн хэрэгслэр бид нарт хандаж уучлахгүй. А тэрийг ч хөдөө байгаа талигач юм ээж дүү хамаатай ахтууд нь сонсгоё гэж хэлсэн чинь. Тэгээ юунд уучлах уух юм? Ха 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 ха. Манай ажилчин согтуу байсан гэж уучлах уух юм уу? Арх уцсан гэж уучлах уух юм уу? Тэр эргэтэй захирална. Эргэтэй захирална хин гэж хүмбэ? Хин ч гэж л одоо би одоо нэрийн бас сайн яахгүй байна. Тэгээд нөө банк ирж очижсэн болохоор тэр тулхтын нэрийг мэдчихэж, тэр даваад орж байгаа нэрийг мэдчихэж. Тэгээ яг ганц авууштай юм мэдгийгаа оруулж ирсэн. Тэгээд охин маань та одоо миний нөхөр тэр өдөр арх уцсан байсан бол та яах гэж хөрөхсэй гэсэн чинь анзаарагтаггүй. Юу яриад байгаа чи 2.4 гэдэг чинь бүр тасралтын хэмжээний согтлолт. Ийм хүн төлхөр өгөөд ийм ойрын цанаас төлхөр өгч жоход анзаарахдахгүй нь гэж юу гэдгийг. Манай нөхөр арх уусан байсан гэсэн чинь мэдээгүй мэдтгэхгүй байсан ч гэнэ үгүй ч гэнэ нэг тиймэрхүү маягаар хариулсан байхгүй. Хардлах төрүүлэх сэтгэлийг тэр усад бид нарт өгөөд байгаа байхгүй. Ягаад гэвэл одоо бүх юм тийм нэг нүдэн дээр элтэмэн дээр би буруугүй гэд би буруугүй юм шүү гэд бид нарт ингээд бүх юм ингээ баримттай гаргаж ирээд үзүүлэх хэрэгтэй үстэй. Тийм биш. Бид нар өөдөөс нь баримт бариад ярьж хахад тэр усад ямар ч баримтгүй бид нар юм хийх усгүй бид нар ингээгүй гэд ингээ сууд байгаа байхгүй. Тэгээд та одоо ингээд манай нөхрөөр болон бусад хамгаалагчдаар ийм ажил урд нь хийлгэжсэн биш үстэй. Танай компани ч миний нөхрийг дурандаа тэр ажлыг очиж хийгээд өгцөн юм шиг ийм ингээд альбан бичиг хийж өгж явуулаад тэрнээс нь болоод мэрэгжлийн мэнэлт бүх юм ингэж ийм юутай болчиход байна гэсэн чинь нөгөөтг нь хэлэгдэжсэн гэж тэргээ хөлийн зөвшөрсөн. Тэгээд тулгат яг бид нар аль биесээр яг уучлахгүй яа. Би одоо ингээд нэг уучлах уучхаар одоо нэг бас нэг жоохон эвгүй харагдах гад марагдах гад гээд ингээд тонгоож байгаа уучлахгүй байгаа юм юм маань нөгөө тал ашиглах үедээ гэсэн мэрхаар нь би тэр үед нь хэлчихсэн байхгүй. Гэхдээ хамаа алга уучлах уучих юм бол би тэрийг чи хамгийн гол энэ уучлалыг бол чи эрэх тутамдаа ингээд яана энэ үнэхээр манахны буруу байсан гэж хэлж байгаа боловч энэ уучлалыг чи сонсгохстой олсод нь талигачийн талынхан байна. Тэнд ингээд нүдээ бүлтэртэл чих дэлдэтэл ингээд ажиг сурах сонсоо сууж байгаа ээж нь байна, дүү нь байна, ахтуус нь байна, найз нөхд нь байна. Манай талигач чи өмнө говийн хөөхд тэгээ өөрөө бас нэг юм чимээгүй амьдралтай хөөхд биш юм юмд гэж бужигнуулж явдаг. Хөнгө атлетик матлетикаар хичээлдэг. Тим сэргэлэн цовоо шүү дээ манай талигач чи. Тим болохоор танилыг хүрээхтэй. Тэр усуудад нь хандаж уучлахгүй гооч гэсэн хүсэлт байхгүй юу? Тэрийн гуугаад байгаа хүсэлт маань тэгээд хэлсэн чинь ингээ уучлах уучхаар одоо ингээ сөрөг PR болгоод ашиглачихъя гэж хэлсэн. Тэгэн гуут нь битэр үгүй хамаадаг ингээ уучлах уучх юм бол 2 минутын ч юм уу ингээ бяцхан лайв хийчихье. Улс төрийнхөө карьерийгч бодохгүй ингээ уучлахгүй гэсэн тулгатад баярлалаа ч гэдэг юм ингээ хэлчихье. Ингээ одоо тэгээд тэр болтол битэр чи одоо тэр тулгат гэдэг хүний карьерын бодож яваад байгаа байхгүй. За одоо миний охин ингэж хүнлөө ихт дайрч хүний нөгөө ирээдүй карьер нь ингээд яасан юм байж болохгүй шүү гэд тулхтыг өөрөө нь эргэтэн ч би баян хэлжсэн байхгүй. Дүү мөн чи чамаг би хүндэлж явддаг. Тийм болохоор чиний карьерийг бодож чинь. Тийм болохоор чи ингээд нөгөө битгий ихчихээ урмыг хуглаараа битгий бид нарын урмыг хуглаараа хамгийн гол нь чи нэг хүн шиг л байгаараа манай талигач чиг ийм муу муха юмтай хутгаж хаяад өөрсдийнх нь нэрийг цэвэрхэн авч үлдэх гэж оролдоо.
би талигаачаа мэдэн шүү гэж ингэж хэлж гисэн. Би одоо бас яг энэ нөгөө тулгат гэж залууг хит харлуулмаргүй. Яг ингэ хит харлуулаад ингэ яг бид нартай ирж уулзсаж байгаа тулгат учраас одоо өнөөдөр ярины хэсэг нь тулгат болчиход байгаа байхгүй юу? А тэгээд яг ингэ тулгатыг хит ингэ харлуулсан мэдээлэл одоо битэрийн зүгээс ярьж хэлж байгаа юм юм аа. Одоо нөгөө тулгат руу ярьсан юм шиг болгож хүмүүс харагдуулж энийг нөгөө улс төрийн маягийн болгох гээд одоо сонгуульд өгч байгаа болохоор иймэрхүү маягийн болгох гээд битэрт бас айдас төрүүлээд байна. А ганц тийм нэг тутагдал байна. Энэ хүнд хүний үгэнд айгүй оромтхой. Өөрийн толгоогоор л байхгүй болохгүй. Улс төрд өшөө цаашаа явах хэрэгэлгүй. А өшөө дээшээ явахтаа энэ хүн хамгийн гол нь өөр дээрээ улам хүн чанар нэмээсэй. Хүнийг хайрлах сэтгэл, хүнийг өөрийнхөө оронд тавьж боддог тийм байгаасаа зөвхөн арьсаа хамгаалах гэж, компани хамгаалах гэж, улс төрийнхөө карьерийг бодож биш. Тийм л байгаасаа тэгвэл хол явна л гэж бийлмээр. Болжгүй үйл явдал их олон талаар нийгэм завхарсныг л харуулж байна л та. Компани шашатны ажилчид байна те, цаашаа шинжилгээ гэж явах бах, цагтаа гэж яригдах бах. Ерхий сайд ирж уулзлаа. Баг зэргийн найдварын оч хүсэрсэн бах л та. Шинжилгээ дахиж хэлэхээр боллоо, хөндлөнгө шинжээж даруулах харуулсан. А гэхдээ бас хүмүүс хэлээд байна л та. Шинжилгээ өөрчлөгдөх болов уу? Бараг өмнөхийгөө баталчих болов уу? Яагаад гэвэл дахиж орж байгаа шинжээчд адилхан л ажил хийдэг хүмүүс хоорондоо холбоо сүлбэтэй л байдаг. Өөр шинжилгээ гарах юм бол энэ салбарын маш их том асуудал үүсэх учраас өмнөх шинжилгээг бараг баталчих болов уу гэж хүмүүс хардаж яриад байна л та. Зүр шинжилгээ яг өмнөх шигэ гарвал яах вэ? А битэр ч ер нь одоо битэрийн зорилго хүмүүс одоо болроо ер нь яах гэж ингэж яваад байгаа юм. Энэ болроо ээжгээ дагуулчаад ер нь юуны төлөө юун төрөх гэж ингэж яваад байгаа юм. Гэт одоо бүр сүүл рүү аяг бол нго улс төрлөөч мушгиж магдгүй шинжтэй болоод ирлээ. Эхнээсээ анх гарч ирэхдээ битэрийн дугуурсан юм бол талигачхаа нэрийг цэвэрлэх. Зөвхөн энэний төлөө явж байгаа. Тийм ч учраас бид нар шаард тавьж байгаа шаардлагын маань хамгийн гол нь шүүхэмлэгийн дүгнэлт. А ерөнхийдөө ийм практик дээр байт юм байна. Шүүхэмлэгийн дүгнэлтийг дахин гаргуулахар болох юм бол нөгөө хөндлөнгийн эмчнэр одоо жишээлбэл манай талигачийн жишээн дээр гэх юм бол одоо ходоод хоосон байсан гэж үзэж байгаа шүү дээ. Авсан гэмтлийн цогцны байрлалыг харах юм бол талигач дорон өнгөрсөн байдаг. Гэтэл ходоод нь хоосон гэж гаргацсан. Хэрвээ тийм бол тэр хүн чинь 24-с 48 цаг амьд байсан бод тарах гад. Тийм болохоор дотрын эмч. Тэгэд талигач юм авсан гэмтэл ямар үлээ нугас нурууны эмч. Талигач юм согтлтын зэргийг тогтоохын тулд хордлогын эмч гэж байдсан бай. Нөгөө юм тийм хүн. Наркологийн эмч одоо юу ч гэдгийг тийм эмчнэрийг оруулаад тэгэд шүүх эмнэлгээс нэг хүн. Битэр бол угаасаа нэгэс илүү хүн оруулахгүй гэсэн. Яагаад гэвэл мэдээж хэрэг нөгөө хэд чинь тэр шүүх эмнэлгийн талынхан давуу байх юм бол нөгөө тал дүгнэлтэд гарах магадaltaа байхгүй. Дотрын эмч адгийн нацхан ходоодын харахад энэ хүн 48 цаг амьд байжээ гэж. Гэтэл нөгөө нугас нурууны эмч нь болохоор энэ хүн энэ гэмтэл авсан хүн тэр дороо насварна. Байршил нь ийм байсан байгаа тохиолдолд энэ хүн амьд байх магадлал байхгүй нь ч гэдэм юм. Ингээд ирэхээр нөгөө шүүх эмнэлгийн гаргасан дүгнэлт чи өөрөө буруу гэдэг нь батлагдах байхгүй. Ягт бол нөгөө эмч нар тус тусдаа дүгнэлтэд гарах чинь тэр чинь базаж бичих хүн шүүх эмнэлгийн эмч байхгүй. Тэгэд улаан цам тэр дүгнэлтэд биччихэд нөгөө улсуудтай танилцуулна шүү дээ. Нөгөө эмч нартаа тэгж байгаа тохиолдолд тэрийн шууд үгүйсгэж чадахгүй байлгүй л гэж бодож байна шүү. Тийм болохоор нэг хүн гэж хэлсэн. Найджил байгаа юм байна тийм үү? Шүүхэн шинжилгээний үндэсний хүрээлэнгийн дүгнэлтэнд олон хүн сэтгэл дундуур байдаг нь сая бас үйл явдлаар батлагдлаа шүү дээ. Хоёр дээр яг ийм гомдлолтой олон хүн ирж уулцсан байсан. Тэгэхээр болроо ингэж зоригтой дугуурсан нь энэ тал дээр том тесрэлт байлаа гэж харж байна л да. Яг ийм гомдлолтой хэр олон хүн хоёр дээр ирсэн бэ? Хүмүүс өхөөт юм билээ. Айгүй хөөрсөн. Дээр нь тэгээд нэг ойр дотных нь нэг хамаарал бүхий ямар нэгэн хүн ингээ хохирцсан. Тэгээд хохирсан хүн дандаа хохироод дуусна. Тийм л шиг тогтцсон байлаа Монгол. Хүний амьдрал тохиох хамгийн торгон мөчүүдийн дурсамжийг хамтдаа бүтээх зорилго бүхий. Philodelis Restran цаг ямагт тансаг тав тухын илэрхийлэл байж, сэтгэлд үлдсэн үйлчилгээг үзүүлэхээр ажилддаг. Та бол одоо дотроо нурж өмөрч байгаа би бол мэд чинь.
их хүн маш хэцүү байгаа. Амьдрал танд хитрхи олон шалгуур тавиад нилээд их ачаа өрүүлээд байгаа юм шиг санагдчихна. Их чин одоо ер нь хүүхэд наснасаач гэдэг юм уу? Юу гэж хэлмээр юм да одоо? Өдөө хүртэл наслахтаач гэж ярьд юм уу? Тэгээ ер нь их хүнд амьдрал туулсан. Гэхдээ одоо тэг яах вэ? Одоо миний тавлан л юм байж гэж бодвол өнөөдөр их хүрсэн. Миний нэгэд амьдралын энэ явцад намайг нэг 3 удаа бусдын хариуцлагагүй үйлсээс олж 3 удаа намайг сөхрүүлэх шахлаа. Нэгтгэх нь миний охины төрөлтийн явц. Хоёр хэр байсан. Хяналтанд байлгсан юмч маань хоёр хэр гэдгийг мэдээгүй. Аа тэгээд 7 сар ахстаа дутуу төрсөн. Уул нь 5 сар гарч ирж төрөх ёстой байсан хөхд 3 сар төрсөн байхгүй. 7 сар ахстаа дутуу төрөлт. Төрөгнөөмч хэрэнгүүтээ 2 дугаар төрөх төр авчиад төрөгцөн. 2 дугаар төрөх төр очсон. Савных нам бүрэн нэгдсэн. Төрөлт төрөх явц баг бэлэн болцсон мөртлөө цаанасаа ямарч дүлэлт байхгүй. Тэгээд төрөх орон дээр гаргачаад нөгөө хоёр эмч манд сандраад бүр янз янзаар үтсэн. Тухайн үед ч одоо тэгээд нөгөө ихэр гэдг нь мэдхгүй учраас нөгөө одоо энэ хүүхдийн бүтээхгүй тулд сэвчээгээр татаж авъя л гэсэн. Сэвчээгээр татна хэрэг яадаг юм би мэдхгүй шүү дээ. Дөнгөж 22 хүн настай. Тэгээд дээрээс ингээд гидсэн дэр ингээд тэгнээд ингээд хүмүүс дарж одоо эндээс нь шахаж өгж байгаа бол та доороос нь татаж ингээд авсан байхгүй. Тэгээд охин маань эхэлж гарсан. Дараа нь гидсэн дэр дарж үзчихээ дахиад нэг байна гэсэн. Тэгээд нөгөө хүүхд маань гарсан. Яа харахгүй амьд байсан. Хоёр цаг болоод төрх орноос буусан. Маргааш өглөө нэрэд асуухад нэг нь байгаа нэг нь өнгөрцөн гэсэн. Тэгээ юу болов яав юу гэсэн чинь нөгөө ихр нь гарахтаа хөлөөрөө тэрээ цээжин цөмөлчихжээ гэв. Үгүй л дээ. Дээрээс тэгэн чөтгтээ эмч нар гэмтээсэн байхгүй. Тэгээ өөрөө тэмнгөө дүлэлт өгөхгүй ингэж татуулж ахуулж байгаа хүүхэд хөлөөрөө тэрнэ гэж ямар байх вэ? Хил 800 грам гарсан шүү дээ миний охин чинь. Тэгээд охиныгоо тэр саачльтаа гэдгийг сонсоод үнэхээр тэнгэр нураа төрх шиг л болсон. За дараагийнх нь болохоор 2011 онд эгч маань ангийн зүрх үе мөчөнд орцсон. Тэгээд ангаахаар яваад нэг системтэй юм гээд нэг юм болгоод нөгөөх нь хөөлгөөд тэрэндээ айгүйх нөгөө түүртээд уцаарлаад энэ алтан мөнгөн зүү тавьдаг газар байдаг гэм тэнд очиод би нэг алтан мөнгөн зүү тавилаад тэгэл зүгээр болчих юм шиг байна. Тэнд очиж зүү тавилаад тэгээд нөгөө яг хуу тэр нөө системтэй эмийг шууд хаюулаад зүү тавиад тан уулгацсан. Системтэй эмийг ч уулан тэгдэггүй юм байна л да. Тэр нь бид нар юугаа мэдхүү нөгөө эмч жан цараг хүн байлгүй. Тэгээд мөн их чим маань өөрөө мөнгө төлөөд өнгөрцөн гэсэн үг болсон. Эмч хариуцлахгүй хосолоо. Миний ингээд насан турштаа нэг одоо ингээ охиныгоо өсгөөд ингэж яхад нь хажууд нь нэмэр болж бүх юмд манд дим болж исэн миний ихч байхгүй. Тэгээ ихчээгээ ингээд нөгөө алдсан чинь би ерөөсө баг нэг бүтэн жил би өөрөө хонг байсан. Одоо яг охиныхоо байга байдалд би өөрөө байж утсан байхгүй. Ихчгүүгээр би үлдсэн амьдралаа төсөөлж чадахгүй байсан байхгүй. 22 настадаа та болроотой уулзсан. Та таныг ханигүй үлдчихсэн байсан. Нэг ихрийг алдлаа. Болроо маань ингээд бэрхшээлтэй гараад ирлээ. Яг юу танд энийг давж гарч ирэх хүч хайрлсан бэ? Бяцхан болроо сөхрөхгүй байх одоо шалтгаан байсан уу? Би юу яасан юм аа? Нөгөө дутуу төрсөн ихрийн өрөөсөн. Хэл 800 грамм хөөхөд. Толгоогоо даахгүй. Манай ээж ч мэддэггүй, эгч ч мэддэггүй. Нөгөө толгоогоо даахгүй 4-5 сар боллоо. Тэгсэн ээж маань тэр үед нэг баяшин нэг хүүхдээ имлэхт нэг үүдэн дээр нэг юм дуудагч жижүүр маягийн тим ажил хийдэг гэсэн. Тэгэд ерөнхийдөө ээж маань нэг энэ хүүхэд нэг л биш гэж гадарсан юм шиг. Нөгөө эмч нартайгаа уулзаад. Тэгээ эхнэлхс дээр одоо тэр ч одоо ямар эмч хэлээ та. Нэг юм чи цаг аваад охин битэрэг авч очиж үзүүлсэн. Эмнэлэг дээр очисон гэл нүлэн очир та. Хойло ороод очирлж байсан. Би
тэрийн дараагийн дараа нэг авгаа жижигэн бийт авгаа. Өөрөнгө ингээ битүү ингээ бүсээр ингээ хүүхдээ гар нуруунда үүрцэн бүсээр ингээ нөгөө хүүхдээ орооцсон. Гаднаас ороод ирж байгаа байхгүй. Тэгээд нөгөө хүүхдээ бүсээ задлаад нөгөө охиногоо суулгаад өөр хажууд нь ингээ суусан. Нөгөө хүүхэд нь ингээ нөгөө толгоо нь ингээ гулжгансан. Ингээл хүм болгон тэнд байсан усад бүгд босоод нөгөө хүүхдээ чинь ингээ харж байгаа байхгүй. Тэгсэн тэр нь яасан бэ гэсэн чинь нөгөө юм хөрхэм 430 чангаралтай толгоо нь санчгансан. Тийм хүүхэд. Тэгээд ээж маань уурлаад нөгөө усуудыг загнаад та нар ч одоо бүгдээр адилхан өвчтөс золон та хүүхдээ бүгдээр адилхан хүүхдээ өсвөлтөх гэж ирчээд ягаад хүний хүүхдээ шаваад байна. Тэгээд нөгөө хүүхдээ харц ямар байсан гэж тэр болгоноос ингээ ичсэн аяйгүй эрүүл харц байгаа байхгүй. Нөгөө тэр ингээ хүмүүсүүдээ хараадсан ингээ бэрчээд ингээ хөрхэм ингээ аяйгүй эрүүл харц. Тэр хүүхдээ нүур царай бүх юм нь хон тийм хонхисэн цагаан гэж байдаг шүү дээ. Ерөөсөө тийм нар салхи үзэж байгаа юм гэмээр. Тийм хөхтөөсөн байхгүй. 12 3-тоо л болов гэмээр. Тэгээд би нөгөө их чичэн гаднаас ороод ирсэн уулын би ч одоо 5 6 хөхтдтэй юм байгаа. Ахагч нар нь бүгд зөв зөвгөр. Тэгээд баг маань ийм гарчхан энийг ч одоо нөгөө авч явах гэхээр ахагч нь ичээд авч явахгүй юм. Одоо би л авч явахос өөр аргагүй ингээй явж гин гэл. Тэгэхэр би хажуунаас нь нөгөө охиныг харсан чинь ингээд нүднийх нь харцсан аяггүй тийм ухаантай эрүүл харц харагдаад байгаа байхгүй. Тэгээд би охин чинь ямар онцтой юм бэ гэж гэсэн чинь мэдгүй одоо тархины саажилт ч гэнүү ДЦ ямар юм ч гэнүү нэг тийм л онш тавиад байгаа. Тиймэрхүүм ярьсан. Тэгээ охин битэр ээлж болоод орлоо. За ийм ч одоо бүх ингээд нөгөө үзлэгээ хийгээд үтсэн. За энэ хүүхэд ДЦП буюу тархины саажилт байна. Ерөөсөө газар миний одоо тэр газар хөмөрөл явчихчих бас. Бараг нөгөө ингээд нөгөө тэр хүүхэд нүдэн тарагдал ингээл юм ингээл холдож ойрт сонсогдвол ийм болоод ирж байгаа хэрэг. Ангаахаар яваад энэ хүүхэд идэх үү гэсэн чи идэхгүй гэж байгаа хэрэг. Тэгээд ухт нь идэхгүй юм бол би энд байлгаад байдаг. Тэгээд одоо гэртээ ирэл бодлоо. Одоо яах вэ? Энэ хүүхдээ яах вэ? За ямар ч хэлсэн би энэ хүүхдээ тэр охин шиг гэртэн төвжиж болохгүй юм байна. Ангаж нийгмээс тусгаарлаж болохгүй юм байна гэж бодсон. Тэгээд дээрэс нь миний охин ч аягүй тэм сэргэлээ. Яг ч хүрт хэлд орсон. Бурхны авралаар тэр тал нь хараг гайгүй. Оюу ухаан хэлээрэн зүгээр. Аягүй хүрт хэлд ороод. Тэгэл хоёлоо ч одоо янз янзын аргаар үдсэн дээ. Хүүхдээ өлтөр нь босгохгүй. Тэгээд би одоо нийгэмшүүлэхийн тулд бараг нөгөө авилгалын загламаас их гэдэг нь би байх уу. Би ч одоо нөгөө охиногоо гадаа гаргаад хөвтүүлчихнэ. Тэгээ манаач нөгөө юм төмөр замын тоочх юм байр гэдэг штеп. Тийм байранд байдаг. Тэгээд одоо тэр чинь нөгөө нэг юм хувьчлагдаад ингээ тойруулаад хашаа машаа барьцсан тийм болцсон. Тэр үед чинь болохоор тийм байгаагүй. Ингээ бүх айлууд нь ингээ гаднаа ингээ бараг нөгөө бүх биеийнх амьдралыг мэддэг шаху гэсэн үг штеп. Тийм байсан. Тэгээд нөгөө охиногоо гадаа гаргаад гуц дэвсэ хөвтүүлчихдэг. Тэгээ хөвтүүлэхдээ зүгээр ингээ ганцаар ингээ хаяхгүй штеп тэр чинь. Чихэр жимс боо борцогтой. Тэр авийн хүүхдүүд яадгүй гэхээр нөгөө аав ээж нь нөгөө ажилдаа явцсан. Өдөржингөө нөгөө гэрте байгаа хүүхдүүд чинь амттай юм хараа гүүгээ тэрнэ. Тэгээ нөгөөтх нь идэж уучаад нөгөө хүүхдүүд чинь цохтон гүүгээ явчихна л да. Тэгэхээр би за яг нэг ав нэг удаадаа 1 минут хажууд нь саатна. Хоёр дахь авчихад 2 минут саатна. Гурав дахь авчихад 3 минут саатна. Тэгээс үнэхээр яг тэгж бодсны дагуу нөгөө хүүхдүүд чинь баг багаар ингээд сүулдэ бүр гадаа гарахгүй бороотой өдрч байсан гэсэн хаалгад тгшод манай охин чи улаана гэдэг байхгүй байсан. Тэгээ улаана гадаа гарах уу гэл ингээ ороод ирдэг нөгөө хүүхдүүд нь тийм тэгээ тэр чин зөвхөн амттандаа биш байхгүй нөгөө одоо миний охиныг таньж ин миний охины мөн чанарыг бид нартай адилхан ойлгоод эхэлж байгаа байхгүй тэр хүүхдүүд. За тэгээ сургуульд орлоо. Ингээ удаан суугаад ирэх нь хажуу цашиг ингээ холбгээд унчна. Цүнхнээсээ тэмдэгт номоо гаргаж чадахгүй саажилтдаг ч ямар хэцүү өвч юм бэлээ. Тэгээ нэг манай тэр ихчээ манд том хөө хичээлд нь зөөж 2 жил тэгж хажууд нь сууж зөөсөн байхгүй. Тэгээд эрэнгүүт нэг ангийнхантайгаа тотно болохгүй болохгүй. Яагаад гэвэл ах нь хөргөжчихвөл ах нь аваа явчдаг болохоор ангийнхантайгаа тасахгүй байгаа байхгүй. Тэгүн гут нь яасан гэдэг нэг авилгач авгач хэвээр шууд нэг хүүхдийн ханга ёолк болон гут ангийнх нь ураад тэгээ бас бодоогүй тэр чинь 1 сарын 1-ний 1 цагаас гээд ингээд нэг усны юм цохиоцсон. Тэгээ нөгөө бүх хүүхдүүдэд нь бэлэг бэлдээд. Нөгөө хүүхдүүдийн ирэхээр нь дайлаад бэлэг өгөө гаргана. Тэгээ би чинь тийм баян тарган хүн биш шттэ.
ингээх нөгөө олсноос л ингээ илүүчилж угаасаа л охиндоо зориулж охиногоо л нэгэмшүүлэхин төлөө хийж байгаа ажил байна тэр. За тэгээ охиныхаа төрсөдөр болонгот нь ангийнх нь бүгд ингээ навчирдаг. Тэгэд охиндоо би баян хэлдэг гэсэн юмхгүй. Чи бусдад хүлэн зөвшөөрөгдөг гэвэл бусдаас илүү ажиж хүлэн зөвшөөрөгдөн. Урсгалаараа явж болохгүй. Одоо чи тэрт юу хэрэгтэй? Энийгээ хөгжүүлэх. Энийгээ дайчлах. Бусдаас илүү ахал чи тэрт ганц аврал маань тэр. Ийм байж чи бусдад хүлэн зөвшөөрөгдөн миний охин. Одоо тэргээл алгаар. Тэргээл ухамсарлаар. Оюу ухаанаа хөгжүүлбэл сайн сайхан амьдрнаа, амжилттай байна гэдгийг та юу яаж ухаарсан юм бэ? Одоо магадгүй маш олон хүүхд хаалганы цаанд төгжээтэй байгаа тий. А зарим нь сурж байгаа. А гэхдээ хангалттай хэмжээнд сурч чадахгүй байна. Та бүр үнэхээр сурах ёстой, сурсны үр дүн ингэж хүртэх ёстой гэдгийг яаж ойлгосон юм бэ? Би одоо анх нэг охиныгоо өөрөө нэг юмаа бариад идчихдэг. Горшондоо суудаг болоод горшокон дээр өөрөө суугаад бицчихдэг болоосо гэж бодчихсон. Тэрийгэ чаддаг болон гут нь одоо тэгвэл миний охин нэг хөл дээрээ зогсчихсон. Тэр хооронд ч миний охин ч тавхан настай байж аж миний нөгөө сонин ном уншиж байгааг нь хараад өөрөө уншаад сурчиж байгаа юм чи. Тэгэхэр чи би ч бүр аяагүй тийм урамтай болоод нөгөө бичвэл сурахын тулд би тэрийг яаж ноцолцсон гэж бодно. Бүтэн 4 жилийг зөвхөн бичвэл сурахын төлөө зарцуулсан баг. Ардаа харчдаг хоёр гарын баг багаар ингэж урд нь гаргаж ингэж нөгөө зөөлөн юмар гэж ууж ингэж тасгана. Тэгээ гарамт нь тэр хоорондоо ингээд ямар нэг юм бариулж ингэж энийг ингэж скотчор тогтоож нь хуруу гарын л эвлүүлэх гэж үзээд байгаа байхгүй. Одоо тэгээ энэ бүх оролдлого чинь юм бичиж сурахын тулд арай гэж хөс баасна гоожж миний охин ч өчнөө өвдөлт мэтэрч ганц зураас цаасан дээр зурчаад баярлаад ээжээ гэл баярлаад ингэж байгаа. Тим үе битэрт байсан байхгүй. Тэгээд бичээ сурах чингуудаа сургуульд орно. Сургуульд оронгууд нь тоно сонготоо ингэж орсон. Ороод миний охин ч онд сураад эхэлсэн. Тэвэн гут нь өшөө өшөө юм л нэхэд байгаа байхгүй хөөхтөөсөө. Яагадгүй л өшөө юм байжээч. За миний хөөхт ингээм саажилтаа юм хөөхт. Одоо чи боддоо нэг эрүүл хөөхт саажилтаа хөөхт хоёр яг ижилхэн оноотой дээд сургуульд орох гээд чи. Тэр сургууль яах вэ? Эрүүлгийн л хавнацтай. Тийм болохоор бусад хөөхтүүдээс оноогоор илүү байжээч миний хөөхт дээд сургуульд орж сурах байхгүй. Тэгээ би тийм шаардлага тавьсан. Тэгэд дээд сургуульд орчоод дахиад тийм шаардлага тавьсан. Тэгээ сүулдэ шаард болохаар болсон л даа. Өтгч юм бэр өөрөө бүр айгүй хчээдэг болоод. Тэгээд яг ижилхэн оноотой хоёр хүн ажилд орох гээд очиход эрүүлэн л авах байх шүү миний охин. Тийм болохоор миний охин илүү агарал гэж хэлдэг байсан л даа. Та хоёр зөвхөн үзэг барь сурахын тулд 4 жилийг зарцуулсан. А үүнээс олон юмыг сурахын тулд өшөө хугацааг зарцуулсан баг. Шантрах үе танд хэрэг гарсан бэ? Асар их төвчээр тууштай байдал энэ үрдэнд хүрэж байгаа шүү дээ. За, манай охин чинь 89 оны хүүхэд. 89 ямар үе вэ? Яг нэг шилжилтийн үе. 90 онд ардчлал гарч ирлээ. Юм картонд орлоо. Би ч өөрөө хөгжлийн бэрхшээлтэй юм хүүхэдтэй. Нөгөө хүүхдэд эмчлүүлмээр байдаг. Хоногийн хоолоо яах вэ? Би өөр амин орж хүч гэж бодож байсан үе байга. Гур үнэхээр айгүй хүнд хэцүү санагдаад сөхрөөд цөхрөөд тэгэд нэг удаа бүр амиа орлож хөхмөр санагдаад тэгэд өөрөө бодсон л доо. Гэхдээ ямар арчаагүй юм бэ би. Би амиа хорлоод өгчнө. Миний энэ үүрх өстө энийг хэн үүрх юм? Игчтэй үлдээгээд явах юм уу? Тэгээ энэ муу амьтан намайг өхөөдөг нь. Энэ муу амьтан чи яах юм? Одоо ингэж байжгаад миний игчиг өнгөрөө төхөөр асрамжийн газар очих юм уу? Гэж бодоод тэгэлтсэн. Тэгэд өөрийгөө би амиа хорлож өгөхөйл гэж бодож байгаа юм бол өөрийгөө өгцөн гэж бодороо буюу энэ өдрөөс эхлээд чи өөрийгөө өгцөн гэж бодоод өөрийнхөө төлөө амьдраараа гэж өөртөө тангарах тавьсан. Өвдөх, үхэх, эрэхгүй та амьдрсан баг. Өөрөө өөрийгөө оншлол юм авал уучна. Одоо ч гэсэн тийм л байгаа. Одоо надад ч өвдөхгүй юм байхгүй шүү дээ. Одоо талигаа чиг сая 7 сар талигаа чиг өнгөрсөнс зүрх өвддөг болсон. А тэр зүрх өвдөд яхад харин би нэг эмлэгт үзүүлч эрчимтэй хэмжлэл гэсэн баг. Тэрнээс бусдаар бол одоо миний цүнхэнд байнга явдаг юм. Теклодинг өвчин намдах. Тэгээд яг уу. Та эрүүл сарвал байх хэвээр.
болроогийн том төшиг тулгуур нь одоо таашгүй те. Би одоо тэгээд яг та энэ компанийн уулын битэрийн ганц хүсэл ба тэр штэ. Талигаачхаа нэрэг л цэвэрхүүлдэг гэж. Энэ компанийн та уулзах даач тэр юунд ч тэр бид нарт хэдэн төгрөг өгөх гэж юм. Яах вэ гэж нэг удаа асууж байгаа. Ганцхан хүн чанарлахгүйс. Хамгийн гол нь үлдчихэж байгаа энэ охин үр нь байна. Эхнэр нь байна. Энэ хоёрыг чинь насан туршид нь дагаж явах талигаач юм, архичин гэдэг нэрнээс нь салгаж өгье л гэж би өнөөдөр хөлтөл ингээ гүйж байгаа. Та болроо гүсгсэн түүхээс харахад бол маш хат юмхтэй. Мэдээж болроо хатууж болохын тулд та хатуу ханддаг байсан бах. Хатуу хэлсэн үгний цаана таны сэтгэл ерөнд ямар байдаг байсан бэ? Эсвэл та үгтэйгээ адил хатуучсан юмхтэй юм уу? Би ч хоёр нүртэй. Одоо ингээд нөгөө өөрөө охноо өсгөж байгаа шүү дээ. Өөрөө охныгоо ингээд зөв явуулахын тулд одоо ингээд адгийн нацхна гэдэг ингээд сургуульд орчоод намаг одоо ийм хүүхэд ингээд намаг ийм багш ингээд гэдэг ин дотор урагдаа явчихж байгаа байхгүй би чи охныхоо охноосоо илүү шаналн охноосоо илүү зовн тэгээд хэсэг зур болно охныгоо тэгээд хэлэнгүүт нь би юу ч хэлдэггүй байсан дотроо бодно за энэ амьдрал энэс хэм тохиолдно энэ болгонд нь ингээд шалцганаад ингээд гэдэг бол байж болохгүй гээд тэгээд өшөө тэрэг чи одоо ингэж хүнд хов зөөх муухай ингэж болохгүй ингэж яахгүй ч гэдэг юм уу нэг охиндоо болохоор ч ихтэй ухаантай юм ярина шүү дээ би чи тэгээд ерөнхийдөө нөгөө оюутан боллоо 2 3 дугаар курс ортолно тийм багтаа амьдраад тэрнээс хойш одоо яах вэ жинхэнэ нөгөө уг чанараа гаргасан гэх юм охинд ерөнхийдөө нөгөө баг багаар нөгөө хүүхдийн нөгөө амьдралд нь бэлтэхгүй бол болохгүй эрүүл сарвал хүүхдүүдд бол хүмүүс адгийн нацх нэхэд ариун цэрийн хэрэгдлийг яаж хэрэглэх вэ? Нэг үзүүлээд зааж өгнө тэр хүүхэд сурна. А гэтэл би охиндоо энийг сурахын тулд хэдэн утаар нь авч хэдэн бараг сар мар ноцолцсон баха. Тэгжээ сурах чинь. Юм сурахтаа хатуу байгаа боловч бусдад нь нөгөө хушуу төвсөд ингэдэг болохоор охин одоо нөгөө хайр халамж хоёрыг хоёуланг нь зэрэг үзүүлжсэн байх л гэж боддоо. Та анханасаа хатуучлалтай хүн байгааг баг тийм үү? Эсвэл анханасаа хатуучлалтай хат суучсан хүн байсан юм уу? Би нөгөө багаасаа тийм нөгөө хүнд амьдрал туулсан. Тэгээ нөгөө миний нэг хүнд муугаа харуулахгүй нэг хүнд нэг өөрхөн нөгөө зовлон яриад нэг хүн хүнээр өрөвдүүлэхээ л яддаг болсод байдаг шүү дээ. Миний хамгийн дургүй юм тэр байхгүй. Тийм болохоор ерөнхийдөө нөгөө шүд суугаал ингэдэг. Тэгээ нэгдүгээр тэр хоёрдугаар би өөрөө үйлчлэгийн газар ажилладаг хүн. Ар гэрт маань өвчтөд зовлонтой хөөхтдээ өнөөдрийн хоол яана, маргаашаа хоол яана. Ийм хэцүү байхад тэрийгээ би ажил дээр авч чиж болохгүй үстэй. Хүний үс янзлахтаа ингээл төмөн зовлонтой царайлчаал нөгөө хүмүүдээ нөгөө хамаг амьдралаа яраал ингээл нөгөө хүмүүс маань ч тухтаа үйлчлүүлж чадахгүй хэцүү санагдах байлгүй. Тийм болохоор одоо тэр болгоноо дотгошоо нууж гадгшаа юу ч болоогүй шиг царайлж авсараал өөрийг олом хатаа болгосон байх л гэж байна. Та ер нь ямар амьдралд үсч өндэсэн хүн юм бэ? Манайх нэг олон хүүхэдтэй нэг ядарсан л айлсан. Одоо тэгээ тэр талаар нэх тийм ярьж, тийм дурсаад ахаар тийм олигтой дурсамжч байдгийн санаанд ч байдгүй юм. Одоо тэгэл ёстой нэг юм бужигнсан юм тийм нэг сайхан амьдрал амьдрал яхаггүй маа. Байгаагүй. Сайхан амьдрал байгаагүй гэхээр бас бараан дурсамж танд байгаад байна тийм үү? Ер нь бэрхшээлийг туулсан хүн амьдралын тухай эргэцүүлсэн байдаг л та. Их зүйл боддог. Хатуу юм л гэж боддог. Маш хатуу. Тэгээд одоо би зүгээр ер нь яг би өөрийнхөө амьдралыг бодож өөрийгөө өрөвдөж суухаас айлуу. Охиныгоо ингээ харахаар би гол харалтдаг байхгүй. Миний охин яасан гэж. Миний охины өнөөдөр их хүртэлх ингээ 30 жилийн амьдрал нь тэр чигээрээ өвчнөтэйгөө тэмцсэн тэмцэл тэр чигээрээ амьдрахын төлөөх хүсэл тэр чигээрээ хүмүүст хүлэн зөвшөөрөхдөхийн төлөөх яагаад тэгээ заавал миний охинд хүн болгоны нөхрүүд нь хар залуугаар нь ингээд өнгөрөөд байхгүй байгаа ч хүн болгоны нөхрүүд нь ингээд байгуулгынх нь хайхрамжгүй байдлаас болоод өтөж өмхөрсөн байдалтай олдохгүй л байгаа ч яг заавал миний охины зовлон багцсан юм шиг
Миний охинд энэ тулгарх ёстой гэж, тохиолдох ёстой гэж. Амьдрал бол зүуд гэж зарим хүн ярьж үздэг л дээ. А хэрвээ тулгарсан асуудал болгон эргээд харахад зүуд байдаг бол мэн сайхна тий. Тэгээд хэрвээ тийм зүуд бол ёстой жинхэнэ хардарсан зүучих амьдралаар л амьдралаа шүү дээ. Одоо тэгэл хүмүүс хэлдэг. Зовлон даах чадвартай болохоор ч чамд ингэж яаж байна? Тийм гэж хаах хэрэгтэй тий. Одоо миний одоо алийн болгон чадвар сорих гэсэн юм бэл. Одоо энэс илүү дахиад өшөө юм үсэх юм бол их ч тисгүй байлгүй. Тисгүй байлгүй дээ. Таас шантрах гад байх тийм үү? Та болрог хатуужльтай хүн болгож өсгсөн. А хожим нь та өөрөө бас шантрах гадсан. Одоо жишээлбэл их сургуулаас нь та гарах гэж үтсэн. Гэртээ сураач яа гэд. Тэр чинь охиныгоо хурцлсан. Яагаад гэвэл манай охин нөгөө 10 жилийн болор биш болсон байхгүй. Дээд сургуульд ороод. Нөгөө сургууль руугаа орохдоо санаа алдаж ордог болсон байхгүй. Одоо нэг 10 жил байхад нь би чи өөргөө бусдад ингээд нээж харуул тэгжээч чамаа хөлен зөвшөөрнө гэд оюутан болсон хүмүүсд бас тэгээд хэлээд авах байхгүй. Тийм болохоор нь би ойлж агаад сургуулсаа гар гэж хэлсэн. Та өөрт нь тэгж дараа нь хилээгүй мэн тий. Хилээгүй шүү дээ. Одоо хилчих. Одоо хилчих. Тий. Та нэр үнэхээр аргатай хүн юм аа. Хүмүүс амьдралаас маш ихийг хүсдэг. Та ер нь яг одоо юу хүсэж байна? Эрүүлэг л хүсэж байна. Талын хачим нэр зөвшөөсөн. Ядаж би одоо энэ охины зээг нэг ээжийн хажуунаас дэмнээд явдаг болтол нь амт байх юмсан л гэж бодож байна. Тэр таны мөрөөдлөө. Та хизээ хамгийн жаргалтай байсан бэ? Зээгээ төрөхөд. Хүний амьдрал тохиох хамгийн торгон мөчүүдийн дурсамжийг хамтдаа бүтээх зорилго бүхий. Peludialis Restran цаг ямагт тансаг тав тухын илэрхийлэл байж, сэтгэлд үлдсэн үйлчилгээг үзүүлэхээр ажилддаг. Одоо болроо том болсон. Одоо бүх зүйлийг ер нь мэдэх болсон гэж би бодож байна л та. Одоо тухайлбал аавынханд хоёроос асуудаггүй гэж болроо өөрөө хэлдэг. Мэдээж бас үди болтол нь ирээгүүд нь маш их гомдсон учраас асуухаг хүсдэг байх. Та түүнийг одоо аавынхаа тухай мэдэх цаг нь болсон ч гэдэг юм уу? Тиймэрхүү зүйл одоо ер нь бодогдож байгаа юу? Тэр нэг дурсуулах эрхтэй хүн биш байхгүй. Тийм болохоор тэр хүний талаар биш ч ярьмаргүй. Тэр нэг ингэж хүнд нэг яригадаад ахаар дурсуулах эрхтэй тийм хүн биш. Миний амьдралд хийж өгсөн юм байхгүй, миний охины амьдралд хийж өгсөн юм байхгүй. Тийм болохоор тэр хүний талаар яриад ч хэрэггүй, дурсаад ч хэрэггүй. Та сайхан эмэгтэй шүү дээ. Одоо би ингээд таныг харахад залуудаа мөн ч сайхан хүн байсан байх та гэж боддөг юм. А танд түүнээс хойш дахиад хань олох хүн таарсангүй юу? Та хүссэнгүй юу? Таарсангүй биш, таарчсан. Би өөрөө ингээ ямар ч сонголт хийсэн охинтойгоо харьцуулт сонголтыг хийх хэрэгтэй болдог байхгүй. А жишээлбэл одоо би нэг хүн надтай одоо ингээ хоёул амьдрал сууя гэдэг ингээ ирлээ. Одоо охин маань энэ хүнтэй суухад охин маань яах вэ? Охинд маань энэ хүн яаж хандах вэ? Нэгдүгээр тэрийг бодно. А зөвхөн тэр амьдралын ханий тухайч биш. Одоо нэг мөнгөний мөнгө олох асуудал дээр ч гэсэн. Манай том ах байдгийн намайг анх дөнгөж нэг Солонгос руу нэг хараар хүмүүс яваал тэндээ харлал байр машины мөнгө хийгээл ирдэг чихтэйхэн мөнгө хийдэг үеэлээ шүү. Тэр үед тэр том ах маань за одоо чи яв. Эднэр дотроос арай хэрсэн. Очичоод энэ дүүнэр мөнэр ах махнараа ч юм дүү мөнэр гараасаа татхаад чи яв. Одоо дээрээс нь би хам ото хөөхдтэй хүн гэдгсэн. Гү гэлтгсэн. Гү чи ч одоо ядаж бодцоо хариулаач гү гэдэг ч үгүй. Миний охин сургуульд орсон, онд сурж байгаа. Надаас холдох юм бол наа төвхөд чинь ингээ тавих анхаарал нь багасаад ийм болно. Тэгээ яг сонголт болгоныг би охиныгоо бодож сонгож байгаа учраас ганцаараа амьдрах амьдралыг сонгосон. Та мөнх биш. Аа,
та дахиж төрөөд болроодо хантай хүн үлдээе гэж юу бодож ирсэн үү? За, эн чинь бас хоёр талтай. Би ер нь яг юмыг нэг хоёр талаас нь харах дуртай. За, миний охин тантай байлаа гэд би тэр хүүхдийг давхар алчиж байгаа байхгүй нэг хүүхд гаргаад. Ягаад гэвэл тэр хүн өнөөдөр ингээ орчлонд миний үр болж ирснээрээ давхар хариуцлага үүрэх ёстой юм уу? Их чигээ гэж авч явах. Нэгдүгээр тэр. Хоёрдугаарт миний охин би нөгөө охиныгоо анхаарах биш. Нөгөө эрүүл хүүхдээ анхаарах нь бол яах вэ? Миний амьдрал чинь хүнд шүү дээ. Тийм болохоор би чинь нөгөө нэг за энэ эрүүл нь гайгүй явж ич их чигээ авч явах гэд нөгөө хүүхдээ анхаарах нь бол яах вэ? Тийм болохоор би нөгөө охиндоо тавих анхаарлаа хоёрдуулахгүй гэж тэр сонголтыг хийгээгүй. Танаас одоо хүмүүс сүвлэгээ авахгүй чи ханддгүй. Манай охиныг нэгдүгээр ангид орсон цагаас нь эхэлж хүмүүс ханддчихсан. Гэ миний нөгөө ингэж яадгийн ингэдэнгээ хэлэхээр хүмүүст аяг өгцөө санагдд тем шиг байна. Яанаа л гэж тэгэл өнгөрдөг шин. Тэгэхээр бас тууштай биш юм тийм. Тэгээд саяхан нэг юу ясан юм аа. Манай охиныг тэр нөгөө одоо энэ нэвтрүүлэгт орсны дараагаас л хүмүүс өрнөхөд их тийм манай охины чиг сайн мэдчихсэн шүү дээ. Тэгэд над дээр нэг юм за одоо нэг 60 идтэй болов гэмээр нэг хоёр хос ирлээ. Нэг 10 орчим насны саадчилтай хүүхэд тэрвэрсэн. За тэгээд бит хоёр одоо энэ манай зэв байгаамаа. Энэ хүүхдээ одоо ингээд яаж одоо нэг юм болрош хүм болох уу? Яах вэ их хөө гэдэг явж байгаа байхгүй. Тэгээд яах вэ одоо ингэжсэн одоо юм бичл сурахын тулд ингэжсэн. Наад хүүхд чинь манай хүүхдээг бодвол харьцангуй гайгүй юм байна. Ягд бол гараа ингээ урдаа байлгаад байна. Манай охин чи хоёр гар нь ардаа ингээ толгойн байнгын савчаастай дөрвөн мөч нь хөлн ингээд өөрөө тэн цахирагдахгүй бүр тийм байсан шүү дээ. Би тэгээд хүүхдээ сурахын тулд ингэжсэн гэж ярьж байгаад би ихэд яна хөрх амт аав ээч нь байхгүй юм уу гэсэн чинь. Оо аав нь хаяа явцсан. Ээж нь байгаа. Манай ээж нь манай хүүхд. Айгүй гоё хүүхэн байдаг байхгүй юу? Айгүй гоё хүүхэн. Тэг яах вэ одоо энэтэй ингэж зурлаж тасын баруулаад яах вэ? Тэгээ би тэр хажуудаа авцсан. Тэгэн гут нь би за уучлаар би тойртой яриадах юм алах гарч үз. Би мухатаа ингэж явам. Хинэг дормжлоод байгаа. Наад хүүхдэд чи эрүүл сарвал ухаантай хүүхдэд. Наад хүүхдэд чихэн дээр нь та нар ийм яриад сууд юм. Наад хүүхдэд чи эцэг нь хаяа явцсан. Ээж чинь бас голцсон шүү. Та хоёр өдөр болгон ингэ тунхаглт юм. Яасан мухай. Би тойртой ярих юм алах гаргасан. Тэгээс та нэг болрог ээж гэж ааш муутай юм гэл амда өглөл гарна л. Ер нь та их шулуун хүүхдэд бай тээ. Болроо яг миний тусгал ш. Одоо миний охин бол яг нөгөө миний тэр нөгөө яг нэг гэд зорсон зорилгынхаа төлөө явдаг тэр зангийн манд дуурайцсан юм юм руу холбороод байхгүй хүн. Ямар ч үснэг миний нас гүйцэл харах бах. Та нар бол харна. Ямар ч үснэг 20 жилийн дараа Монгол улсад нэг хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс ингэж нэг хүмүүсийн нэг нүдэнд нэг эвртэй тулаа шиг харагдахгүй тийм болцсон байх бах л гэж би боддгэ. Тэгээд 20 жилийн дараа миний зэ бараг амьдрал цөхөгөө явж ахна шүү дээ тий. Одоо дөрөв хөрөх гэж байгаа юм чинь. Тэгээ миний зээ тийм сайхан хүний өр удам юм чинь. Аавгаа дөрөөсөн хүнлэг, халамжтай, сайхан сэтгэлтэй. Тэгээ ээжийнхаа тийм нөгөө чих шулуун цан сурж мэдхийн төлөө тэмүүл энэ бүхнийг авсан мундаг хүн болох байхаа гэдэг ч боддөг. Тэгж сургая гэж хичээдэг. Ихтэй жоох эрхлүүлчих гээд байгаа. Таны сэтгэлдээ харж байгаа гэрэлгээгээ. Тий. Тий. Ам гарцаагүй гэрэлгээгээ л тий. Тий. Сайн сайхан гэсэн. Төлөвлөлтөд ажилласан баярлалаа. Баярлалаа. Бид нэр болроод итгэдэг. Би охиндоо бүр илүү итгэдэг. Миний охин бол үхээр хүчтэй. Хүчтэй мэхтэй. Гэтэ охины юм битээ тэгж нэг улс төрийнхөө зорилгоох гэж, жажилж хаях гэж, бити оролдороо гэж би хүмүүсээс гуйж. Би тийм юм хэзээ ч хүүхдэд оруулахгүй.